Tryna. Вүү! Янзын юм биш үү? Яг одоо энийг аваад үзье. Вүү! Аа! Сахал хөмсөгний харандаа. За, сахал хөмсөгний харандаагаа туршаад үзье. За, өнөөдөр цэргийн баяр залуусыгаа бас баваасан сахалтай баатар цагтын наац болох гэдэг. Одоо яана бас нөгөө төр будаж чадахгүй нүдний булай болох байх. Энэ дөрвөн салаа малаатай. Яг нүүрэн дээрээ зүгээр сараачаад байдаг юм бас. Гэхдээ сахал чинь аль хаашаа чиглэлтэй байх хэрэгтэй юм бэ? Би бол хэвээ ямар ч бүтэлгүй байна уу? Ёо, за байж байгаа дахиад эхлэв шүү. Энэ худлаа болчлоо ээж. За, эхнийх фейлдсэн. Би өөрөө шууд төсөөлөд зурж будаж чадахгүй. Тэгэхээр нэг ийм хуудастай залуугийн зураг боллоо. Энийг дуурайлгаж будах гэж үзье. Уг нь бол аймар тодл гарт юм. Мэдэхгүй яг сайн харахгүй өөрийгөө будна ч гэж ер нь хэцүү шүү дээ. Йоо. За. Яаж юм? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Йоо. Яа, би тэгэхдээ үнэхээр авьяасгүй байна уу нэрээ. Яаж ч яах хэвтэй те. Тэгээ өөрөө зурна гэж бол худлаа юм биш үү энэ. Тэгээ одоо болзооны өмнө одоо сайхан сахал самбаатай залуу болж харагдах гэдэг ингэж бодоход бол тийм юм биш манайхаа. Буддаг зурдаг мурдаг хүнээр л будвал юм. Тэгээ ингээд харсан чинь бол яг бас нэг үстэй сахалтай шиг харагдсан те. Гэхдээ одоо энэ яг хэнийг ч урах гэж юм те. Яг уулзалтандаа одоо ингэж очих юм бол улаан цам азаартай юм шиг. Тэгээ нөгөө сандраа далга малган хөлрөөд ингээд суудаг. Тэгээ арчаад их юм болохоор юм. Зураг мураг авалтанд орох гэж байгаа ч юм уу те. Зүгээр эхэндээ нэг ийм худлаа сэтгэл үүсгэхэд бол нэг ингэж ингээд яавал зурвал зурах юм даа гэдэг шиг те. Гэхдээ одоо зөндөл фильтр милтер эффекттэй байдаг болсон шүү дээ. Яа. За, ямар ч юмтэй яах вэ юм байна дөө.